дөрвөн жил нийслэлийн удирдах удирдлагуудыг сонглоо. Энэ тухай багц мэдээллийг сэтгүүлч дүлгөөнд авах хунаар хүргэнэ. 25 цаг мэдээлэл өдрөөр хүлээн авч үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. За өнөөдөр өчигдөр Монгол Ардын намын удирдах зөвлөлөөс гаргасан шийдвэрийг нийслэлийн эрдэмтэн төлөвлөлтийн хурлын анхны хуралдаанаар батламжиж одоо хотын шин дарга мөн иргэдийн хурлын төлөөлөгчдийн даргаыг сонгох энэ үйл явц одоо болж хурлын шийдвэр гарлаа. Тэгэхээр Монгол улсын нийслэлийг эх 4 жил удирдах удирдлагууд бол улсын хурлын гишүүн, сумын азар, хотын даргаар за Батбаясгалан буюу өмнөх одоо хотын удирдлагын төвшөнд бас удирдах халтан тушаал хашижсэн Батбаясгалнаар иргэдийн хурлын даргаар гихчлэнгийн ийм одоо бүтц тодорхой болчихлоо. Тэгэхээр яг энэ шийдвэр гарсны дараах байдлаар юу ямар байр суурийг илэрхийлж байна? Тухайлх юм бол хотын дарга болсон Батбаясгал сумын азар хийгээд иргэдийн хурлын даргаар ажиллахаар болж байгаа Батбаясгалан нарын хоорондын одоо өгч байгаа тайлбар мэдээлэл юм. Тэгэхээр 2020 оны орон нутгийн сонгуульд за сонгуулийн үр дүнгээр бүтсэн за нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал анх дахь хуралдаанаа хийж ямар ч гэсэн хотын удирдлагуудыг бол энэ дараа шуурхаа томилно гэдэг эрх баригч намынхаа амлалтын дагуу бол ямар ч гэсэн асуудалгүйгээр ямар энэ удаагийн анх дахь хуралдааныг маш товчхон бөгөөд цомхон хийгээд асуудлыг шийдчихлээ. 45 төлөөлөгчийн эрт 100% бүрдсэн. За хотын даргын үр гүйцэтгэгч ажиллаж байсан Батбаясгалан за 84.4% За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад дэмжсэн бол за сумын озрыг мөн ийм үр дүнгээр дэмжиж за ерөнхий сайдад хотын даргын нэрийг уламжлахаар болоод ингээд ямар ч асуудлаа шийдлэгдлээ. Мэдээж одоо сайнтай муутай асуудал яригдсан мэдээж сүрг хүчин гэж зүйл тэр дотор бий байгаа. Хоёр бүлэг байгуулах хэмжээний хүн нам хөтөлбөрийн үндэсний нам судал авч чадаагүй ч гэсэн бас өөрсдөө үзэл бодлоо сүрг хүчний гэдэг байр суунаас илэрхийлээд явах юм боломжтой гэдэг нь өнөөдрийн ямар ч байсан анх дахь хуралдаан дээрээс хэд хэдэн үйлдэлээр илэрхийлсэн бол за ардчс намын тухайд 8 төлөөлөг сонгогдсон за бүгд мөн л өөрсдийнхөө байр суурийг илэрхийлээд ингээд цаашаа явна гэдэг нь бол илэрхийлсэн мэдээж одоо сүрг хүчин гэдэг хоёр ардчс нам за хөтөлбөрийн үндэсний намын удирдлагуудын зүгээс за энэ удаад анх дахь хуралдаан дээр шууд хотын дарга ингээд томилоод явах асуудал бол жоохон бүрхэг байна яа. Тэгэхээр үндсэн гуйлтаа зөрчилж хийж магадгүй улсын хурлын гишүүн байсан хүн гишүүнээр ажиллаж байгаа нөхцөлд за хотын дарга болох гээд албан тушаалаасаа түтгэлзээд ингээд албан ёсоор бүр улсын хуралд өргөтлөө өгчөөд ингээд буугаад ороод ирч болоогүй юм уу гэдэг ийм асуудал ирсэн. Ингээдгүй бол яагаад хууль зөрчих ёстой байэн тэр гэдэг иймэрхүү талаас нь бол тайлбарсан боловч за хууль зүйн үндэснээ нь бол тайлбарлаж байгаа. Энэ бол зөвхөн нэр дэвшүүлэх үйл ажиллагаа. За тийм учраас ямар нэгэн байдлаар хууль зөрчсөн зүйл байхгүй. За улсын хурал дээр очиод асуудал шийдэгдэхгүй. Ерөнхий сайд бол 15 хоногийн дотор хуулийн хүрээнд хотын даргаыг батламжлах эсгийг шийдэн. За үүний дараа бол улсын хурал за өөрийн хүсэл дээр чөлөөлөгдөх хүсэлтэд хүргүүлнэ гэдэг ийм байдлаар зохицуулт нь явж байгаа. За өнгөрсөн хугацаанд улсын хурлын гишүүнээс хүндэтгэн үзэх шалтгаантайгаар 12 гишүүн за ажиллаа өгсөн ийм тохиолдол байдаг юм байна. За энэ дээр бол ямар ч хууль зөрчсөн асуудал байхгүй гэдэг илэрхийлсэн. За өчигдөр Монгол Ардын намын удирдах зөвлөлийн хурлын шийдвэр гарсны дараа тус намын ерөнхий нарийн бичгийн дарга бас яг энэ сэдвүүдээр холбогдуулаад өөрийн байр суурийг илэрхийлж байгаа харагдана лээ. За тодорхой дурдах юм бол одоо сумын азар гишүүнийг нийслэлийн Монгол Ардын намын даргаар ажиллаж байгаа учраас нийслэлийн одоо орон нутгийн сонгуульд ялалт байгуулсан гэдэг гавья зүтгэлээр нь харах юм бол намын одоо дотоод дүрмээр хотын дарга байхын эрх нь бол ерөнхий одоо ялсан намын дарга ерөнхий сайд болох эрхтэй гэдэг энэ дүрмийнхаа дагуу бол одоо орж ирж байгаа юм боломжтой нөхцөл байдал гэдэг байдлаар тайлбар хийж байгаа шиг байсан. За харин Батбаясгалангийн тухай гэх юм бол бараг сүүлийн 8 жил тасралтгүй хотын одоо өдөр тутмын үйл амьдралд шийдвэр гаргах төвшин тодорхой хэмжээний оролцоотой ажиллаж ирсэн. Тэгэхээр Улаанбаатар хотын өмнө тулгамдж байгаа зовлон бэрхшээлийг тодорхой хэмжээгээр гадарлах ийм хүмүүс ийм гэж яхахгүй харагдаж байгаа. За гэхдээ Сүмэн Озор Батбаясгалын нарын энхүү одоо томилгоон дээрээс харах юм бол улс төрийн цаад нөхцөл байдал цаад бүлэг фракцуудынх нь одоо байршлыг харах юм бол Сүмэн Озор айл талаас за харин Батбаясгалын айл талаас орж ирсэн бэ гэдэг ийм одоо ялгаа өнцгөр бас олж харах боломжтой байгаа. За Батбаясгалын бол улс төрийн хүрээнд Монгол Ардын намд анх хүртэлж орж ирсэн хүн нь бол үйлдвэрүүд аж ахуйн сайд асан за улс хурлын гишүүнээр ажиллаж байсан Бадам Жунаг гэж ярьдаг. За энэ шуугаа мэдээлж гисэн одоо ч хэрнээ Монгол Ардын нам дотор бол баттай байсан байгаа мэдээлж штэ. Тэгэхээр одоо ямар ч хэлсэн хотын шинэ удирдлагуудын зүгээс асуудлыг ярих юм бол мэдээж одоо төлөөлөгч доторх асуудлаа бол ямар ч хэлсэн шийдэл явуулсан 34 гэдэг бол яалтчгүй илт давуу өндөр тоо учраас ямар нэгэн асуудал гарахгүйгээр ерхий сайдд бол ингээд ямар ч хэлсэн нэрийг явуулчлаа. Мэдээж Монгол Ардын намын удирдах зөвлөлийн нийслэлийн намын хорооны зөвлөлийг шат шатанда хүлэн зөвшөөрч гисэн учраас иргэдийн төлөөлөгчдийн хурлаас илгээж байгаа энэ саналыг бол Монгол Улсын ерхий сайд
тодорхой байдлаар хүлээж авах болов. Тэгээд одоо хотын дарга гэдэг нь алдах биш. Сор яг батлагдж ирээгүй ч гэсэн хотын дарга бол сумын озор болох нь тодорхой болчлоо гэдэг бол ийм дүр зураг бол ажиглагдж байгаа. Мэдээж одоо хуралдааны үеэр за эсрэг тесрэг байр суурийг илэрхийлжсэн ардчсан нам, хөдөлмөрийн үндэсний нам болон за үүдэн тэдний асуултанд хариулт тайлбар хийсэн ийм байдлыг бас товч үзүүл. Үчийн хөдөлмөрийн үндэсний нам эхнээсээ жишээлбэл бид олонх бол хин хотын дарга хийхээ хилээд нийслэлчүүдтэй бид нэр сонголтыг өгсөн ийм сонгуул болсон юм аа. Энийг хүндэтгэлтэй хандаад чи одоо энэ сумын озор гишүүний яриаг сонсохоор би дээшээ ч явах гэтал юм уу, доошоо ч явах гэтал юм уу гэж юу яриад байгаа юм бэ? Энэ дээр бол бид нар бол одоо хатуу байр суурьтай байна. Эрх баригч намаа энэ дээр хариуцлагатай хандаад чи. Энэ хүн чи одоо тэгээд энэ ард суудаас юмш урд зогсож байгаа юм шиг ийм одоо ойлгомжгүй байдлаар эхэлмээгүй байна. Яг чухам одоо яг ямар бодлого барих гээд байгаа юм. Тэр төгжрлийг бууруулах тал дээр юу хийх гээд байгаа юм. Сайн ингээ яригийн сонсоо сонгон хайханд үүрэгтэй үйлчлэх юм шиг юм сонсогч. Өөрийн чинь легитим чанар хаа байна? Төгжрлийг одоо бууруулах асуудал дээр бол та бүхний амлснаас илүү одоо хийх юм төлөвлөгөө одоо болгохтой байна. Хоёрдугаар хүндгэлтэй хандж байгаа. Гуравдугаар бас улс төржилт хитэг хийхгүйгээр өөрсдөө бас нэг дотооддоо болгох хичээлж. Их хурлын одоо тухай хууль зөрчсөн асуудлынд бол огт байхгүй. Энэ нэр төвшүүлэх процесс гэж би одоо гурав дахь айл. Сонгоны хайрхан дүргийн өнөөдөр ядуурл ажилгүйдлийн төвшин бол одоо хамгийн их юм дүрг байгаа. 12 жил ажиллахтаа таавал тэнд бол ядуурл ажилгүйдлийн төвшин бол нэмэг одоо дөрөвтэй огцсон өөрчлөлт бол ороогүй. Харин би сая Баянзүрх дүүрэг дээр энэ орон нутгийн сонгуульдоор очиж ажилласан. Өөр дүүрэг ч одоо бүр баларцсан юм шүү дээ. Тэр хогны асуудал, тэр хүмүүсийн амжиргааны асуудал. Хогносоо салж чадахгүй нэг чинь тэгээд дүүрэг одоо яаж хөдөлцсөн бэ гэдэг чинь харагдаж байна. Би яг үнийг хэлж байгаа. Энд ямар ч холсторч байхгүй. Зүгээр би сонгоны хайрхан дүүрэг хүн дүүрэг. Гэхдээ Баянзүрх дүүргийг бол би нийслэлийн төсөв буюу нийслэлийн төсөв бараг чинь 25 тэргуун төгрөгийн сангуучлах бараг улсын нийслэлд оруулдаг байхаа миний санд байгаа. Сонгоярхан дүүрэгч юм бол хас 13 тэргуумыг татаасаар авдаа шүү дүүргээ. Тэр ийм одоо шинэ санхүүгийн бололцоотой дүүрэг өнөөдөр шинэ 8 жилийн дараа би бол анх удаа сая орнтгийн сонгуульд очих гэдэг. Тэр хүнд байлаа шүү ер нь бол бодомж талбай малбай тэр байгаа байдал тэр хөрөнгө оруулалтын ажлуу сургууль цэцэрлэгийн хөрөлцөө хангамжин яг сонгоярхан дүүрэгтэй харьцуулбал бараг 6-7 пунктээр бүр сонгоярхан дүүрэг бол сургууль цэцэрлэгийнхаа хөрөлцөө хангамжаар 1-2 тавьж яхад Баянзүрх дүүрэг бараг 7-8 тавьчихлаа шүү. 1990-ад оноос хойш улс орны хөгжлийн бодлого гэдэг ийм томоохон баримтчлуудыг санаачлан боловсруулж батлуулж ирсэн. За өнгөрөгч улсын хурлын сонгуулийн одоо нөхцөл байдлаа холбогдуулаад хамгийн сүүлийн бодлого баримтчлалд гарсан энэ нь болохоор 2050 гэдэг хөтөлбөр тийм ээ. За энэ 2050 гэдэг хөтөлбөр дээр одоогийн ирэх барьж байгаа Монгол Ардын Ном Улаанбаатар хотын одоо өдөр тутмын амьдралыг ямар төвшөнд одоо ахицтай болгох вэ? Ард иргэдийн одоо ай хайцгүй аюулгүй амьдрахын нөхцөл бололцоог боломжийг хэрхэн бий болгох вэ гэдэг дээр тодорхой одоо зүйл заалтыг тусгаж оруулж ирсэн байдаг. За энд дурдах юм бол амьдрахад таатай байгаль орчинд ээлтэй хүн төвтэй хот болгон хөгжүүлнэ гэдэг ийм ерөнхий одоо бодлого бол тусгагдсан байгаа. За яаж одоо амьдрахад таатай орчин нөхцөлийг бий болгох вэ? А Улаанбаатар хотын иргэн тойронд одоо асар хэмжээний хөрсний бохирдол, агаарын бохирдол, тоосон цэрэг гэдэг их олон зүйл байна. Ард иргэд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхээ төрөөр хангуулах үүрэгтэй боловч энэ үүргээ төр одоо өөрөө яаж биелүүлэх вэ? Тэр дундаа Улаанбаатар хотын хэмжээнд хин асуудлыг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг дээр тодорхой одоо гүйцэтгэлийн шатны ажлууд бол энэ 2050 гэдэг хөтөлбөрт бол харамсалтай тусгагдаагүй. За хэрхэн байгаль орчиндөө ээлтэй байх вэ? За хүн төвтэй хот болгон хөгжүүлэхийн тулд тухайн нийслэлийн одоо удирдлагын зүгээс барьж байгаа бодлого нь өөрөө Улаанбаатар хотын иргэндийн чиглэсэн байхад одоо ямар эрхцөө шинжилгээүүдийг хийх шаардлагатай вэ гэдэг энэ гүйцэтгэлийн төвшний одоо иргэнд дарааллууд бол энэ 2050 гэдэг хөгжлийн хөтөлбөрт бол харахан багтаж орж ирээгүй байна. За өнгөрөх Улаанбаатар хотын удирдлагын зүгээс хийсэн дүгнэсэн нэг ажлын тайлан бол ад жаргалтай Улаанбаатар хот гэдэг энэ ажлын үзүүлэлт бол 92% гэдэг их өндөр үзүүлэлтийг харуулчихсан. Гэтэл одоо ард иргэд өдөр тутмынхаа амьдралд оролцоо, өдөр тутмын нийгмийн харилцаанд оролцоход хамгийн нэг төргүнд одоо уур бухимдал, стресс үүсгэж байгаа нэг асуудал хэм бол замын төвчрөл бай, тэ. Энэ замын төвчрлийн асуудал шийдэгдэгөө байгаа цагт Улаанбаатар хот хотын иргэн нэг бүрийг аз жаргалтай амьдарч байна гэж хэлэхэд бас учир тутагтай болчиход байна. Мэдээж бас тэр одоо бид бүхэн яг өнгөрсөн хугацаанд
хийж хэрэгжүүлсэн 92 үеийн хамт чаргалтаа Улаан Баатар гэж дүгнэх гэж байгаа бол түгжрэлээ хэрхэн юунаас яаж ангижрах вэ гэдэг ангиллаас нь одоо шинэ хотын даргаын шинэ хотны удирдлагуудын за шинэ хотынхоо иргэдийн төлөөлөгчдөө хэрхэн ажиллаж энэ асуудлаа шийдэх вэ гэдэг бол цаг ямагт нүд тавьчих тавьчиж хүлээж харах л одоо ийм ажил маш том шалгуур үүлдэж байгаа гэж одоо хэлэх байна. За дээр нь Монгол Улсын хөгжүүлэх хөгжлийн хөтөлбөр гэгдэж байгаа 2050 дээр Улаанбаатар хотын хөгжлийн хөтөлбөрийг шинээр олж харахтаа дагуул хотуудыг бий болгоё гэдэг ийм зүйл зал тусагдж орж ирсэн байдаг. За дагуул хотуудыг бий болгохын тулд өнгөрч парламентын бүрэн эрхийн хугацаанд майдер одоо хотыг санхүүжилтийн шийдвэрлэхийн талын шийдвэрийг бол дэмжих энэ шийдвэрийг улсын хурал өөрөө гаргачихсан байх шиг тийм за майдер хотын бүтээн байгуулалтын төвшин за тухайн хотчлтын бүтц нөхцөл байдлыг харах юм бол Улаанбаатар хотын одоо хүн амын шилжилт хөдөлгөөн нүүдлийн хөдөлгөөнийг бас нэг талдаа шийдвэрлэх юм боломжтой энэ дагуул хот болно гэдэг байдлаар харж байгаа жишээ тийм. За нөгөө талаас Монгол Улсын үндсэн хуулиар баталгаажчихсан ард иргэдийн иргэдэд олгож байгаа нэг эрх бий. Монгол Улсын иргэн одоо хаана аль нутаг дэвсгэрт оршин амьдрахаа өөрөө сонгох юм эрхтэй байгаад байгаа. Энэ үндсэн хуулийн энэ одоо иргэцэн зохицуултыг хэрхэн одоо харж үзэх шаардлагатай өөрөөр хэлэх юм бол нийслэлийн иргэцэн байдлын тухай хуулиараа Улаанбаатар хотод амьдрахын тулд иргэн та тодорхой хэмжээний татвар төлдөг байх хэрэгтэй. Хотын одоо статус иргэн гэдэг бас тодорхой хэмжээний үнэлгээ өртгөхөөр одоо зохицуулагдаад өөр төвшөнд байх ёстой гэдэг энэ байр суурийг илэрхийлж байгаа сөрөг хүчин бол олон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудыг бодлоготой шингээгээд аваад явъя гэхээр нөгөө хүндсэн үеийн Монгол Улсын иргэн одоо дурынхаа газар оршин амьдрах эрхтэй гэдэг энэ зүйл заалт ирэх маань өөрөө одоо зөрчигдөх ийм зарчмын зөрөөний асуудал гарчаад идэг. За мөн л одоо нийслэлийн өмнөх удирдлагын зүгээс нийслэлийн өмнөх иргэдийн төлөөлөгчтэй хурал дээр бол нийслэлийн иргэцэн байдлын тухай хуулийг шинжлэх шаардлагатай юм байна. За тэгж байж Улаанбаатар хотын одоо өдөр тутмын үйл ажиллагааг эдийн засгийн эргэлтэнд оруулах боломжтой юм а гэдэг ийм тайлбар мэдээллийг бол өгч ирсэн. Яг энэ иргэцүүг одоо шинжлэх гэдэг дээр бас шинэ удирдлагын зүгээс ямар тайлбар өгөх вэ? Энд дээр одоо хотын тосны иргэцэн тухай байдлын хууль бол өнгөрсөн парламентын үржигсэн хилцүүлэгтээ эхний шатнуудаа ерөөхдөө тодорхой төлөвлөгөөнд нь ороод явж байгаа зүйл мэдээж энэ бол хотын шинэ удирдлагуудад тусах саналаа бол тусгаад явна. Энэ хотод одоо хийж хэрэгжүүлэх ажлуудаас юу төвчрөл бол хамгийн тэргүүнд одоо явж байгаа асуудал. Засгийн газрын хэрэглэх газрын одоо хамгийн дэргэд өөрөө ахлаад за тэгээд нарийн бичгийн дараа одоо хотын дарга орох юм шиг байна. Тэгээд энэ төвчрлийн асуудлыг их хурлын төвшөндө хөдөлгөх зүйлээс бид нар ямар одоо байдлаар одоо оролцох асуудал үүтэй. Хоёр засгийн газрын төвшөндө бид нар ямар татгуулга чиглүүлж ажиллах юм. Гуравт орон нутгаар бид нар одоо бас яаж одоо уялдаа холбоогоо хангаж ажиллах вэ? Ер нь их хурлын төвшөнд, засгийн газрын төвшөнд, орон нутгийн төвшөнд буюу нийслэлийн төвшөнд хамтарсан байдлаар одоо ажиллана гэдэг бол энэ нийслэл Улаанбаатар хотод тулгунтж байгаа энэ олон асуудлыг бид нар шийдэх юм. Шийдэхийн төлөө бол одоо бодлого шийдвэрөө хөгжлийн гэрээгээ одоо бас мөрийн төлбөрөөр гаргаад ингээд одоо бас бүрэн хүчээр одоо ажиллаад одоо ажиллах болно. Ер нь төвжрэл бол амаргүй. Энийг бол нэг илби юм шиг нэг өдөр гараад одоо шийдчих одоо асуудал юм шиг зарим нас бодож иж магадгүй. Энэ тийм биш. Энд дээр бол бодлого гарна, үйл ажиллагаа тодорхой өргөн санхүү мөнгө гарна. За ингэж иж одоо энэ асуудлыг цаашлаа бас үйлчлэлтэйгээр ингээд дуурах ёстой гэж хэлнэ. Тэгээд Улаанбаатар хотын шинэ удирдлагуудтай холбоотой Улаанбаатар хотод шийдвэрлэгдэх шаардлагатай бэрхшээл тулгунтсан асуудлуудыг сүхэж харахад бол хотын одоо бэрхшээл зовлон баггүй их байна. За өнөөдөр хотын даргаар тамилгаж байгаа сумын азар хэв мэдээллийн төрсөн ярилцлагандаа дурдахтаа хэрвээ биеийнхээ амрыг бодсон бол би улсын хурлын гишүүнийхээ үүргийг гүйцэтгэх байсан гэдэг энэ тайлбарыг өгсөн байна. За үүний цаад далд санаа гэх юм бол мэдээж хэрэг хотын одоо ажил түүнээс их бий гэдэг санааг агуулж байгаа байх. За гэтэл Монгол улс одоо өнөөдрийг болтол хөгжлийнхаа хөтөлбөрийг тодорхой болгоогүй гэдэг энэ дүгэлтийг бол Дэлхийн банкны зүгээс сонсч байсан. За энэ одоо Дэлхийн банкны олон улсын банк санхүүгийн байгууллагуудын Монгол улсад өгч байгаа үнэлэлт дүнэлтүүдээс харах юм бол хэрвээ одоо тийм амар хялбар байсан бол улсын хурлын гишүүний ажлыг одоо хүн бүр хийх болцоотой боломжтой Монгол улс өнөөдөр одоо Дэлхийн бар улсуудын тоонд орчих юм болцоотой үрдөнгүүд бол гарах байсан байх гэж бодогдож байгаа. А нөгөө талаас харин энэ хотын даргаын судал дээр очиж байгаа нэр бүхий улсын хурлын гишүүний тухайд гэх юм бол цаашид одоо шийдвэрлэхээр тулгунтж байгаа асуудлууд дээр төлхөө их одоо зовлон жаргалаа хуваалцах байдлаар энэ хөвөл мэдээллийн байр сууриа илэрхийлсэн болов уу гэж харагдаж байна. Улаанбаатар хотын 1990 оноос хойш Улаанбаатар хотын 11 дахь засаг даргаар ингээд захирагчаар томилогдох юм боломжтой болж байна. За энэ түүхийг бол товчхон уншаад өгч. 1990-92 онд энэ биш 92-оос 96 онд баасан жив 96-аас 98 онд Нарын цацралт 99-с 2005 он хүртэл Инколд, за 2005-аас 2007 онд Батбаяр, 2007-аас 2008 онд Билэгт,
2008-аас 2012 онд Мөнхбаяр, за 2012-аас 2016 онд Батгуул, за 2016-аас 2018 онд Баттоол, 2019-аас 20 онд Амар Сайхан, за ингээд одоо 20 оноос эхлэн за улсын хурлын гишүүн Сумын Азар за хотыг ингээд удирдах юм боломжтой болж гэнэ гэдэг бол ерөнхийдөө бол олон нийт бол ойлгочих шиг боллоо. Тэгээд хамгийн чухал нь яг мань үний өөрийнх нь хилж байгаа зүгээр нэг зүйл бол Усын хурлын гишүүнээ байгаад байж болох байсан. Гэтэл би иргэний зориг гаргаад за иргэдийнхээ төлөө ингээд хот гэдэг их айлд ороод ирээ. За аж ахуйн ажилда зурлдъя гэдэг ийм том зориг гаргаад ирлээ гэдэг бол дахин илэрхийлж байгаа. За үүнийг ч гэсэн түүнийг дэмжигчд бол энэ бол маш зүг зүйтэй зүйлээ гэдэг үнэлэлт байдлаар бас хүлээж авч байгааны хэсэг ба. За нөгөө хэсэг нь бол яг үнэхээр хот усын хурлын гишүүнээс хот гэдэг их айлд ороод тэгэхээр идэж уухынч гэдэг юм уу. Тиймэрхүү сөрөг талаар нь бол тайлбарлах нийгмийн үзэгдэл бас нийлээд хувийг эзэлж явах шиг. Монгол Ардын намын удирдах зөвлөлөөс цаашууд Сумын Азар гэдэг хүнийг дөнгөж одоо 30-аад хоногийн өмнө би хотын дарга болохгүй гэдээ яриа явуулжсэн юм. Чи шууд хотын дарга болоо гэдээ ингээд тулгасан. Магадгүй ерөнхийлөгчийн сонгуулийн бэлтгэл ажиллаа гэж тайлбарлах нэг хэсэг бас гараад ирсэн. Яг тэгэхээр улсын хүн амын 50 хүн оршин суудаг Улаанбаатар хотыг за саналыг нь эргүүлжтэй Ардын нам гэдэг нэр дэвшигчд саналыг нь эргүүлэхийн тулд за энэ Сумын Азар гэдэг хүний үүрэг оролцсон маш чухал байх хэрэгтэй. Улсын хурлд гурантаа сонгогдсон. За сонгоны айрхан дүүр гэдэг хамгийн том дүүрийг за бүр иргэдийн төлөөлөгчдөөс нь ахуулаад бүр 3 чудаа гишүүн болон гараад ирсэн юм. За саналыг бол эргүүлэх боломжтой гэж тооцсон байж магадгүй гэдэг иймэрхүү тайлбар бол зарим ажиллагчдын дундаас яваад байна. Улсын хурл одоо холбогдох байнгын хороодороо хилцээд Сумын Азар гишүүнийг бол одоо бүрийн эрхээс нь татгалцсан тохиолдолд одоо эн хотын дарга гэдэг ажлыг хийх одоо хуулийн болцоотой ийм үйл явд болно гэж бодоогүй учраас хууль эрх зүйн тийм тодорхой босоо байна. Тэгтэл энэ үднээсээ ч бодоод үлдсэн гэсэн юу вэ лээ. Энэ бол тэгтээ одоо яах вэ? Хууль зөрчсөн юм болоод алга ингээд сонгогдчихээн. Бид бүхний тавьж байгаа ганц зорилго бол энэ иргэдийн хурал бид бүхэн иргэдэд төлөөлөөд хөдөлрөөнсөн намаас анх удаа ингээд 3 гишүүн, 3 төлөөлөгч сонгогдлоо. Тэгэхээр бид бүгд бол аюулгүй хотын төлөө гэдэг үрээтэ орж ирсэн. Тэгэхээр яг энэ аюулгүй хотын төлөө гэсэн бидний үрээнд орох олон ажил хийх байх гэж найдаж байгаа. Одоо бол бид урагшаа хараад энэ Улаанбаатар хотыг аюулгүй болгохын төлөө хамтарч ажиллана. Тэгэхээр 50 хоногийн өмнө бол яг үндэ хоогны байрсар байсан юм. Одоо би шууд яг үндэ нэм одоо өгчлөлт үүсэн ч нэж бодоагүй. Тэгэл одоо өөрийнхөө байрсарыг л хэлсэн. Хурл дээр одоо бас ингэ ажиллаа хийгээд 35 хоногтой ажиллаа. За ингээд их холбоотой за одоо өдрлгүүдийг бас ингэ томлуулах одоо асуулыг намар дэмжүүлээд ингээд одоо явнаа. Гэсэн ийм одоо байцуртай байсан. Тэгэл намын одоо өдрлсүүлийн бүрэн нээс намын бүрэн дээр үүсч бүрэн асуудал гараад тэгээ одоо хариуцлага өөрөө бүрэн одоо бүрэн дүрэн хариуцлага ингээд нэг дүрм жил дээр үргэлжлэн гэрээгээ хийж хэрэгжүүлэх ажлыг одоо манлайлаад ингээд ачаагаа өрөөд яваа гэдэг ийм тавхарч одоо би яаж үгүй хөтэй өөрөө бас сэтрийн нам хариуцж байгаа хүний хувьд бол юм шиг. 25 цаг мэдээллийн хөтөлбөрийг хүлээн авч үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. За өнөөдөр томилогдсон Улаанбаатар хотын шин захирагч мөн нийслэлийн эрхний төлөвлөлт урлын шин дарга нарын томилгоотой холбогдох сэдвийн хүрээнд сэтгүүлч даваа хөтөлгөөнөөр та бүхэндээ студиэс багц мэдээллийг танилцууллаа. Хөтөлбөр үргэлжилж байна.